2014 оны өдөр улсын их хурлын өргөн мэдүүлсэн улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын их хурл 2023 оны 6 дугаар сарын 29-ний өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороо шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын хороо 2023 оны 7 дугаар сарын 3-ний өдрийн хурлаанаараа Монгол улсын их хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйл заасан журмын дагуу улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын их хурлын тогтоолын төслүүдийн эцсийн хэлэлцүүлгээ явууллаа. Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгээ явуулах үед төслийг гүйцээн босруулах чиглэлийг хурлдаан дарагдагчаас өгсөний дагуу Монгол улсын их хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ын 2-ын 1-т заасыг баримтлан 8 санал төслийн зарим заалтаар дахин санал хураах шаардлагатай гэж байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүд үзсэн тул мөн зүйлийн 42-ын 2-ын 3 заасыг баримтлан 3 саналыг санал хураалт явуулж хурлаанд оролцсон гишүүдийн 3-ны 2-оос доошгүй дэмжилээ. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгээ явуулах үед улсын хурлын гишүүдээс асуулт санал гараагүй болно. Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг хуулийн төсөл нэмж тусгасан. Төслийн агуулгыг зарчим гадагшлуулахгүйгээр үүх хэллэг, дис дараалалт, бүтцийн шинжтэй засварыг хийж, эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төслүүд болон байнгын хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналын хэмжээг та бүхэнд тараасан болно. Хүргэсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ. Улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны танилцуулга болон шашмын зөрүүтэй саналын хэмжээг хэлцэн шийдвэрлэж гэхэд та бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.